За, шинэ бичлэгээр уулзж байгаадаа баяртай байна. Энэ удаад саяхан гарсан Husbands in Action гэх экшн комеди киногоор бичлэг хийж байна. Охин ихнэр хоёр нь хулгайлагдсан чинь хууч нөхрүүд нь нийлж нэг үг болоод араас нь аврахаар явж будлаар харуулах инедмийн кино бөгөөд жүжигчдэн ч гэсэн дандаа өөр олон бүтээлүүдээс харж байсан танил хүмүүс байна. За тэгээд энэ удаагийн бичлэгт Bacchus мань хамтран ажиллаж байна. Анх 1961 онд ядаргаа тайлах эм хэлбэрээр гарч ирсэн бол өдгөө дэлхийн 30 гаруй улсад алдарсан эрч хүчний ундаа болсон түүхтэй шүү дээ. Одоо лаацтай хийж үлсэн сахаргүй бас шилтэй гэл олон өөр төрөл байгаа болохоор өөртөө таалагдсныг нь сонгоод уугаарай. Хамгийн гол нь байна шүү дээ. Та ханаас ч хамаагүй Bacchus худалдаж аваад баримтынхаа зургийг Bacchus-ийн имэйл сайт руу тод харагдахаар дараа бүртгүүлнэ шүү. Тэгвэл сар бүр цахилгаан скутер iPhone 17 ханааны явах аялал бүр супер шагналтын Чанган C35 Plus машин хожих боломжтой. Монгол HD-гээр шууд эфирээр тодруулах учраас бүгдээрээ идэвхтэй оролцоорой. За тэгээ бүгдээрэнд нь амжилт. Намайг сэргээдэг, намайг онцгой болгодог Bacchus-аа угаад бичлэг рүү орцгоё. 3 дугаар сарын 24-өөс 10 дугаар сарын 31-ний хүртэл сар бүр хонжиртойгоор Bacchus Boost суглаад хөтөлбөр үргэлжилж байна. За, Husbands in Action. За тэгэхээр кино маань нэг тийм хөөрхөн ирч хүчтэй эхэлнэ. Энэ залуу бол нилээ хөлөө олсон харт амхны мафийн босс байхгүй юу? Түүнийг хэдүүлээ шинэ босс гээл явчихсан. Хүргэлт, хүлээн авалт, нийлүүлэлт энэ төргээл технологийн тусламжтайгаар бүх ажлаа тулгай хийцэн. AI эдгээр ашиглаад энэ салбарт хүртэл хүмүүс ажлаа алдах нь алдаалгаа юм биш үү дээ. Ямар ч тач эднэрийн ардаас явж буй ганц цагдаа байна. Харваас нэг инээдтэй. Бүтлгүүн болов гэсэн чинь бас харин ажилдаа бол нэлээд гаргуул болтой. За энд бас нэгэн дүр танилцуулагдаж байна. Чухам хэрцгий шивээс мөвөөстэй. Баахан тэгштгэл томьёо болсон л байгаа юм. Бүр амар хүнд гараа байстэй. Өхөл мөхөл арга ясмастай гангстеруудыг бол арьсан дээр тэгштгэл томьёо өнтер шивүүлсэн ч огшиг те. Ганг. За тэгээд олон жил шорон сууж байгаа л одоо гарч байгаа харт амхны мафийн босс байгаа байхгүй юу? Тэгэхээр хэдүүлээ түүнийг хуучин босс гэж нэрлэлчээ. Хэдийнэ бүлэгмэн задраад үлдсэн гişүүд нь ердөө энэ гурвал юм байна. Одоо эднэрийг таньдаг мафийн босс өтгөр нь хооч үлдээгүй штэ. За тэгээд тэр шинэ боссыг шууд хайгаал ирж байгаа нь энэ юм байна. Шоронд хэдэн жилч болсон байгаа хотын дүмд ирээл бүр шок. Юу вэ? Энд ажилт юм уу ч гэж шиг. Шууд ороод толгойлогчоо дуудаад ирэж хэлээл мөн бүтэх байх та. Аргагүй ирхэн танаа захиралтай уулзсан юм аа эдрэж уулзалтын цаг авч мавал татаа нөө. 성함이요, 성함. За тэгээ нэг юм орлоо. Чи намайг хин гэдгийг мэдвүү өдр гэсэн яг мэдэж харагдаач. Дөрдөө орцсон ах одоо би бизнесээ буцааж авах юм аа гэж томорж байгаад хөөгдөөл гарч ах шиг байна. Яаж байгаа энэ гурван ч гэсэн хараад аваар бүтэхгүй энэд бүтэхгүй. За тэн тимэн болж байх зур энд манай цагдаагийнхаа мафийнхны харт амхаа нийлүүлдэг нуувчийг олоод ирчихэж. Бүр баталгаа нотлохоо идрээч болцсон шууд бүгдийг нь баривчлахад билээ. Ингээд шууд хоёр талаасаа нэлээд ширүүн зодон болж байна. Манай цагдаа гавны өвсөд тийм үү хаашаа өөр юмар зодлож чадахгүй. Гавн дуусчингууд барыг паниктж маниктаач байгаа мó хааш. Хиний янаагүй баахан бүртлэхүү цагдаа гангстер өөдлөн. Наа хүнээ 50 гээл амар аврах чинь удаа гэсэн чинь тэр хүнээ барыг алан ичлээ. Тогон цохол аал унахчдаг нас. За тэгээ ямар ч өнөө мафийн залуу боссыг чинь бол барайл авч байгаа юм байна. Энд бас нэгэн шин дүр танилцуулагдаж байна. Айхтар мөрдөх цагдаа тусгай ажилт юм уу гэсэн чинь зүгээр амтны эмч хүн байдаг нас. Нохой муур барьж аваад эмчилдэг нэг тийм эмч хүн юм байна. За одоо харин бүх зүйлсийн учир тайлагдана. Манай цагдаа ах чи эхнэрээсээ бол салтсан. Гэхдээ охинтойгоо уулзахаар ирж байгаа байхгүй юу? Чухам аав охин хоёр бие биедээ учиргүй сайн. Ээж нь ч гэсэн хэдий салсан ч хэлээ энэ хоёроо уулзуулах их дуртай айл болтой. За ах уу чинь юу болол галтгоондоо шүдээ угаагаал байна гэсэн чинь бүр энэнгээр нэг хувц сонроо угааж хатаацсан ажил дээрээ бараг амьдэрдэг шахам юм байна штэ. Ажлынх нь ч энтэйгээ хэвлэрцээ. Тэгээ бүр ажил дээр нь мань үнийг крашлдаг сэтгүүлч хүртэл байдаг нас. Бүх юм нь ажил дээрээ амарч юм уу дөө. Тэ нөгөө амтны юмч байсан штэ. Тэр чин манай хүний экс их нэртэй суусан шинэ нөхөр нь байдаг нас. Тэгээ чухам аав нарынхаа үрийг сайн гүйцэтгэх гэж хичээсэн л гарууд байна. Эхнэрээсээ салсан биш ямар охиноосоо салсан биш тэ. Аль нь охиныхоо эцэг эхийн хорол дээр ирсэн хоорондоо үзэлцээл байна. За тэгсэн ээж охин хоёрын даанч ирэхгүй удаа болтгүй. Ямар нэг юм болсон болоод явчлаа шүү бүр. Ингээ удалгүйнийг нууцлсан дугаараас дуудлага ирж байна. Өнөө мафийн боссын эхнэр нь танаа эхнэр охин хоёрыг барьцаалаад аваад явсан. Манай нөхрийг сулж өгөөд солилцож аваа л гэж байна. Янтаа одоо. Яаж хаад энэ хоёр бүр хоорондоо тэгээд ягааш таархааргүй заяа. Тэгсэн ч яасан ч вэ хамт явна гэж хэрэлцээр байгаа л явж явах шиг байна.
Үлдсэн машин дээр нь ирээл хартал бүр амар чирж аваад явсан байгаа. За тэгээд орой 9 цаг хүртэл нөхрийг нь авч чиж солилцохоор л боллоо. Одоо яах ч юм төлөвөө энэ төр юу ч байхгүй дэмий хэрэлтгээс өөр юмгүй л байна. За тэгтээ бас түрүүнээс хойш хэрэлцсэний нэг план гаргаваа. Тэр нь юу вэ гэхээр өнөө шинэ боссыг чинь экс нөхөргөө шорон руу аваад явж явах замд нь шинэ нөхөр замаас нь хулгайлж аваад явах юм гин. Овоо экстрим юмудаа сайн л гэсээ бурхан минь үнэлээдэг байгаа да. Хөө амир төлөвлөгөө зөхөөгөл математик физик хурдыг олмол гэж баахан тав бодсоор угаасгаллаа. Машиныхын сонголт Монголд л хараад агаарай. За тэгээ мэдээж төлөвсний дагав яг болж харагдаж бүр нилээ хол зүрцөө бантаал зогсож байсан чинь нэг өөр машин ирээл харин мөргөө авах юм аа. За тэгээд уухан тас өнөө шинэ босс аваад явдсан байгаас тээ. Түрүү харин хэн мөргсөн болоо гэсэн чинь нэг хуучин боссгүй хувийн ус хонцон болцоо л явж байсан тэр үж. За харин цагдаагийн газар энэ хэний хийсэн хэрэг юу болов яав ив гэсэн чинь саяхан шоронгоос сулагдсан гээл өнөө хуучин босчин гараа ирж байна. Түл эн чин тэгээд хар тамхины картелуудын хоорондох дайм биш үү гэж авсан. Их сүртэй бодноо хөрхий. Яж байгаа замын камер эдэр дээр амар царайтай гарцныг ч хэлэхүү эднийхэр бол манай цагдаа худлаа эдэнтэй нийлж аваа андерковер эдэр гэл бат итгэхэстэй. Угаасаа ажилдаа ямар өмнөчөлөө ерөөсөө өөр юм төсөөлөхгүй штэ. За одоо харин манай нөхрөөд нийлцээ энийгээ авч игэл ихнэр хүүхдээ авах үлдээд байна. Тэгсэн үг сонсохгүй байгаа нь хүзүү зүйлж мүлгээл алчи нөө. Тэр нь тогон цохолдогч байх шиг. Бакус бүүст суглаад хөтөлбөр эхэллээ. Та Бакус худалдаж авсан e-баримтын дугаар болон зургаа Бакус-ийн сайтад бүртгүүлж супер шагналын эзэн болоорой. Энэ бол супер шагнал. Chang'an брендийн CS35 Plus загварын цоошин автомашин. Мөн танд хосоороо хайнан руу аялах хэрэг. PC gaming set iPhone 17 гаргасан. 65 инчийн ухаалаг TV, мөн цахилгаан скутергээд таныг маш олон шагналууд хүлээж байна. Та машинтаа Бакус авсан уу? 3 дугаар сарын 24-өөс 10 дугаар сарын 31-ний хүртэл сар бүр хонжиртойгоор Бакус бүүст суглаад хөтөлбөр үргэлжилж байна. За тэгээ энийг чинь хааш нь аваад жигүүд эхнэр хүүхдээ хаанаас авах юм гээл уцаар ирсэн чинь ахиад нь хийх ажил байна л гэж авсан чаавас. Тэр нь болохоор эдний гол үйл ажиллагаагаа явуулдаг AI програмыг бас хамт авч ирэх юм байна. Айгуу. За тэгэл үүдийн хамгаалагчдыг нь хоол идээд ирээд гэж өвтэйхээ явуулаад амархан орчлоо. Энэ нь нууц кодоор онгоодаг сейф байгаа байхгүй юу? Бүжгэлж байгаа л ингээл онгоосон чинь дотроос нэг юм гараал ирж байна. 100 тэрбум вооны үнэтэй л идгэндээ. Яг энэ үеэр эдний тэр амтны имлэгийн машинаар нь хайгаал өнөө хуучин босч хүмүүстэйг бас олоо ирчихжээ. Одоо өстой хончон болох юм шиг байна. Ингээ нэг нь хөөгөөд нөгөө нь хөөгдөөл янзын юм болох нэ. Аль талууд нь хүн гарууд байгаа штэ. Экстрим спорт энэ төрдөө амар юм бах өө. Бүр нэг бүтлгүй мафийнхны эсрэг манай экстрим нөхөр. Аль нь ч гангстерны хин гэдгийг аль үзүүл гэсэн чинь сигналдж идэр. Том Жири шиг л мэдүүлж гинэ өө. Ер нь энд үгээр хэлэхээ аргагүй өчнөөл юм болж юм л да. Ийм машин унчаал амар дэрэтүүдэр хийгээл явж ирсэн чинь өрүүлэн салчлгүй яах вэ? Одоо тэгээ зүгээр цуг явж л байхгүй ядаргаатай. Өнөө шинэ боосгой ч гараа гүйчих юм аа. Ингээ саяг хүртэл машинаар хөөцөлдөж байгаад одоо бүгд талын нэг тараал гүйцгээлээ. Яг хинэн ч хинийх араас гүйлтэд байгаа учир нь олдохгүй юм болж байна. За тэгээ гүйсээр хуучин боос ч баг нохоо шиг үнэрсээр байгаа л шинэ боосгоо олоод ирж байна. Ингээ бүр хідүү соливоогүй юу буудаал хайлаа. Манай хоёр буунду гарсан зүгт гүйж ирээл харсан чинь AI програм газар хөвтөж байна. Цааш өнгийг бол хартал манай шинэ босс ухаангүй байна. Ямар ч тач энийг аврахгүй бол эхнэр хүүхдээ аварч чадахгүй штэ. Аврах гээд байдаг ааш авах гэж байна. Тэ хөөрхий татаж аврах гэж баг өөртөө энэ муугаа аллаа. За харин энд өнөө мафи идэж буцаа явж байна. Том аха та тэр AI програмыг авсан биз дээ гэсэн чинь манд хүн тэрийг үнтэй гэж мэдэхгүй штэ чаавас үлдээчжээ хөөрхий. Шоронд өчнөө удацсан болохоор AI энэ гэж юусэн мэдэхгүй л байхгүй хөөрхий чаавас. За ямар ч тач өнөөгч буудулсан болохоор эхлээд энэ нэг юм аврах хэрэгтэй л болж байна. Имлэг аваад явж чадахгүй болохоор манай муур нохоо эмч маань эмчилгээсөөр аргагүй л боллоо. Ямар ч тач үзэж тарсаар байгаа л нэг юм аварж байгаа нь энэ юм байна. Ингээ энэ гур баг одоо найзууд болоод байгаа мó хаашаа. Шинэ босс их нэртэйгээ анх хэрхэн танилцж байснаа л ярьж байна.
Маш өндөр боловсралтай, дээрээс нь том технологийн компанид ажилладаг байх нь тэрнгээр нь явж хэрэг төвөг тарьж байгаа анх нүдэнд нь өртсөн юм байна л да. Ийм хачин юмд анхны харцаар дурлцсан ч байх шиг. Дурлахаа өрвөл ийм төрхийг нь хараач бас хүн дурлдаг юм байна. Бүр шоронгоос гарч ирэн тэгтлээ хүлээсэн гинэ. Ингэж л энэ хоёр AI тусламжтайгаар хар тамхины сүлжээгээ эхэлсэн юм байна штэ. Нөгөө талд чи эхнэрүүд нөхрүүдийн талаар ярилцаа сууж ин. Бар бүгдээр нь нэг тал болоод байгаа мó ч тоо. Ийхүү эцэст нь нөхрүүд ирцгээсэн чинь хин нэг нь дайж олсон юм шиг байна. Хамгаалагчд нь унцгаацаа эхнэрүүд жалаа болчих. Хин нэг нь төрүүлж ирээд эхнэр хүүхдийг нь барьцаасан л оос таарлаа. Тэр нь хэн байх вэ? Мэдээж нөгөө хуучин босс л байгаа байхгүй юу? AI програмтайгаа ирээд эхнэр хүүхдээ солиод аваарай л гэж байна. Ингээ ганцхан цагийн хугацаа өгж байгаа болохоор цагдаа нар ааш дуудах боломжгүй төлөвлөгөө гаргаад байх цаг байхгүй шүү дээ. Яг энэ үеэр өнөө ажил дээр сэтгүүл чинь крашта туслах гээл яваад байгаа болтой. Шүүгээг нь нухсан чинь охинтойгоо зүдөө хос цаганд нь хаана байгаа байрлалынхаа нотификейшн ирээл байна. За тэгээ эцсийн зэг рүү явах болоход тийшээ явахд хэтэрхий аюултай гээл энийгээ бас хойноо үлдээнэ л гэж байна. Үлдэхгүйгээл яхаар нь ухаан алдуулчихын энэ хүртэл баг нэг угуулчжээ болчих. За тэгээд X ихнэр болгоно хүүхэд нь мафиаханд баригдсан байгаад байгаа маа гэж бүх хүн нээж хэллээ. Гэлээгээ тусламж хүсч болохгүй штэ. Өөртөө л зохицуулахаас өөр аргагүй. Энэ талд одоо болохоор баг нийт таа шахуулсан аятаа. Энд байгаа бондгор ганц хамгаалагчийг дуудаж саатуулж байгаа л охиноо ямартай зүгтаалгаал авлаа. Дөнгөж зүгтж гарч ирсэн охиныг ч арай өнөө сэтгүүлчин тосоол авч шүү. Нөө цагныхын чиг заагчаар. За тэгээд ихний ээлжинд охиныг энэ ойрхон усан онгоцонд хийгээл нуучлаа. Энэ охин ч 2 аваасаа бэлэнд авсан 2 цагтаа байхгүй юу? Хойд аав ч гэсэн байршлын нотификейшн аваатглаа. За тэгээд яг амжиж ирээд өнөө хоёроо ч гэсэн хамгаалалаа авч байгаа нэ. Одоо ямар план гаргах юм байгаа? Ямар тач арын хаалгаар нь амар сүртэй царайлал орлоо доо. Тэгсэн юу юуг өрхөнд нь яваа орчихын тэрэ. Эйхүү баригдаж хүлэгдээд юун гэр бүлийнхний аврах. Яаж жагаад энийг ч анх шоронд хийсэн хүн чинь манай цагдаа ах байсан юм байна лээ штэ. Одоо жинхэнэ хүүдэн шалан дээр хонжоосон хариуга хөлдөөж авах юм гинэ бурхан минь. Энэ агуулга дотор амьдаар нь хөлдөөж олно. Тэгснээс зүгээр ч алчихгүй толгойд нь уу туглаа гарах юм аа. Үнэхээр тарчилж өгөх нь дээ. За тэгтээ юу гэж ингээл бууж өгөх вэ? Нэг нь амруу нөхлөөж гэж нөгөө нь хадж байгаа л уутаа ур задлах юм байна л да. Бараг уутнаасаа олж өгөх нь үү? Энийг шивэрнээс олж өгөх нь үү? Өвчнөө юм болчулж нэг юм уутнаасаа салж авлаа. За тэгээ уутнаасаа саллаа гэ одоо яах юм? Гэ яах вэ? Өгч байгаа юм шиг жижигч дайрсаар байгаад нэг юм хүлнээснээсээ тасархан тасарж байгаа юм байна. Өнөө талд бүгдээрээ баригдцөө. Нөгөө сэтгүүлч нь хүртэл нэмэгдсэн л байгаа. Одоо тэр хэдийгээ очиж аврахын тулд энэ хөлдөөгчнөөсөө яадаг ч бай эвдээч хамаагүй гарах л хэрэгтэй. Бүр арай дэндүү бат бүх юм өө. Мүд эвдэрэхгүй шинжтэй. Нэг харсан чинь бараг буугаад өгцөн л байна. Яаж жагаад ямар амар хүүтэн байгааг ч хэлэх үү. Нөгөө талд харин байдал нэлээд хурцтаад байна шүү. Хуучин бос өнөө эдэг бүр амар айлгаал. Энэ тэр юу ч гэнэ. Эн чин бидэнд хэрэггүй гээл тэр хүнтэй програмыг шууд устгаал хаялаа. Энэ үеэр манай хоёр хариугүй бууж өгөх нэ хөрхээ. Бараг биедээ эцэг үгүй хэлээ сууж байснаа гинтл ухаан орж буй болтой. Хоёулаа л гэр бүлээ аврах ёстой штэ гэж боссноор энэ удаа дээр доороос нь хөсч угаал ахиад үзлээ. Нөгөө тал чинь яа гэсэн хэрэгтэй хэрэггүй бүтээгээд байгаа та нарыг устгахад л болно гэсээр дайраал байдаг. Энэ хоёр маань гарах гэж үзээд байдаг. Байдал нэлээд хурцмал болоод ирлээ. За тэгээ хариугүй ихнэрээ алууллаа гэсэн чинь орилсоор байгаа л хүлээсээ тайлчж гинэ. Хаалгач нэг юм Монголоос гэр бүлээ хамгаалах гэсэн тэр их хайран л ийм хүчтэй болоод байгаа юм билгүй дээ одоо. Эйхүү эцсийн тулаан эхэлж байна. Шинэ хуучин мафийн хоорондоо үзэх нь. Мэдээж нэмэгдээд манай хоёр ч гэсэн хүрээд ирж байгаа нэ. Шинэ хуучин нөхрүүд нь нэг ог болцсон. Нэгдэл дайрж байна. Ингээ бүгд хувааж аваад үзлээ дээ. Тослогуудыг нь нөгөө хэд маань хариуцж аваад харин ахгүй бол хуучин боссыг нь дохон штэ. Хөөхий бүр зодож байгаа дээрээс нэмдээ бүр нөгөө хэд нь хүртэл хурж ирээд арай хэрцгээ барьж авч байна энэ муу ганц юмэг. За тэгээ баяраа тэмдэглэл явж итэл хуучин боосгүй эхнэртэйгээ зүгтчихдгүй мүү? Зүгтахтаа охиных нь байсан усан онгоцоор зүгтцсан. Тэр яасан ч ингэ явуулж болохгүй штэ. Бодож гаргасан төлөвлөгөөнд экстрим спортын багийн маань дээрээс шүхэр дийл гэж авсан. Тэр нь ч тэгээ бүтгий юм аа. Нисж явахдаа замдаа хэдэн удаа ч ухаан алдаад байгаа энэ ах маань. За тэгээд зүүн баруун залсаар аваад яг дээрэс нь унаад ирхэн цэр. Ийхүү эцэст нь бүх зүйл байрандаа орж байгаа л болтой. Үүний дараа охиныхоо урлагийн үзлэг дээр ээж аав нар нь ирсэн байна.
Энэ хоёр ч бүр чухам хизээ язаны ах トゥ ус болчихжээ. Бүгдээрээ л их аз жаргалтай. Ах маань хүртэл энтэйгээ уулзраа болоод их сайхан дуусч. Харин яг энэ үеэр гаднаас манай хуучин боссын ихнэр ирж байгаа хэсэг гарч ийн. Амар алхаа гიშгээтэй, зигзээсэн ламтай, айгүй ууртай манай нөхөр яасан гинэ гэсээр энэхүү кино маань дуусч байгаа юм байна. 어디에 있다고? Энэ удаагийн бичлэгтэй маань хамтран ажилласан намайг сэргээдэг, намайг ирж хүчтэй болгодог Бакус. Та бүхэнд бичлэг маань таалагдсан бол лайк, комент үлдээхээ бити мартаарай. Ингээ энэ удаагийн бичлэг маань дуусч ийн. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баярлалаа.